Сайн мэцэнэ хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр аюул ослоос хэрхэн урьдчилан сэргийлэх вэ сэдэвт хичээл орноо. Хичээлийн маань зорилго болшгүй аюул ослоос өөрийгөө хэрхэн хамгаалах талаар зөв төсөөлтэй болох. Болшгүй аюул ослоос урьдчилан сэргийлэх үүднээс дараах бичлэгийг анхааралтай үзээрэй. Магнастын хүүхдийг тангийн хос өртсөн сэргийлэх. Замын хөдөлгөөний дүрмийг хүмүүс өдөр тутмын амьдралдаа мөрдөж хөвших ёстой ба энэ нь өөрсдийн аюулгүй байдлыг хангадаг гэдгийг хүмүүс тэр бүр ойлгож ухамсарладаггүй. Хүүхдүүд замын хөдөлгөөний наазахын дүрм журмыг мэддэг хэрнээ тухайн агшинд анхаарал сарних болгоомжгүй байдлаасаа болж осолд өртсөөр байна. Зам тээврийн осолд өртөж байгаа тохиолдлын 54% нь 0-оос 14 хүртэлх насны хүүхдүүд байна. Бага насны хүүхэд зам тээврийн осолд өртсөх голлох шалтгаанууд. Зам дээр болон замын ойр тоглох. Замын хөдөлгөөний дүрм мэддэггүй, зарим мэддэг нэг нь болгоомжгүй байдлаас зөрчих. Харгалзах хөнгүүгээр замын хөдөлгөөнд анхааралгүй оролцох. Дүрмээ баримтлаагүй болон согтуу жолоочийн буруугаас. Ундаг дугуй болон дугуй тишүүрээр замын хөдөлгөөнд оролцох. Замын хөдөлгөөнд оролцох үед бага насны хүүхдийг гараас нь хөдөлж явах хэрэгтэй. Автобуснаас буугаад автобусны урд дуур гарч болохгүй. Гэрлэн дөхөө байхгүй газар бол автобусны араар тойроод хөдөлгөөн чөлөөтэй болсон үед зам хөндлөн гарна. Тээврийн хэрэгслэр зорчихдоо зориултын туудлыг хамгаалах хүс хэрэглээгүйгээс бага насны хүүхдийг урд суудалд суулгах нь ослын үед хүнд гэмтэх, амь насаа алдах хамгийн том шалтгаан болдог. Та хүүхдтэй хайртай бол харийн суудалд хамгаалалтын бүс зүүлгэн суулгах хэрэгтэй. Бага насны хүүхдийг зориултын суудалд суулган хамгаалах бүсийг байнга хэрэглээрэй. Хүүхдүүд замын хөдөлгөөний наазахын дүрм журмыг мэддэг хэрнээ тухайн агшинд анхаарал сарних болгоомжгүй байдлаасаа болж осолд өртсөөр байна. Бага насны хүүхдийг зам тээврийн ослоос өртсөн сэргийлье. За бичлэгээ анхааралтай үзсэн хүүхдүүдээ болшгүй аюулаас өөрийгөө урьдчилан сэргийлэхэд юу гарч байна? Багшийнхан зүгээс зам тээврийн ослыг чухалчлан авч үзлээ. Зам тээврийн ослоос хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Үзсэн бичлэгээсээ дэвтэртээ жигсаан бичээрэй. За хүүхдүүдээ зургийг ажиглаарай. За аль хүүхдийн хийж байгаа үйлдэл зөв бэ? Аль хүүхдийн хийж байгаа үйлдэл буруу вэ? За зөв бол яагаад? Буруу бол яагаад? За 1-р номерын хүүг харъя. За үйлдэл нь зөв үү буруу юу? За зүв байна. Яагаад зүв бэ хүүхдүүд ээ? За ноон гэрэл болон явгууны гарцаар гарч ийн тийм үү? Тийм учраас зүв байна. 2 номертэй 2 охины үйлдлийг ажиглаарай хүүхдүүд ээ. За зүв үү буруу юу? За буруу ахна. Яагаад буруу бол? За тэгвэл улаан гэрлээр зам хөндлөн гарч ийн. Зам тээврийн хөдөлгөөнд оролцохдоо улаан гэрлээр зам хөндлөн гарч болохгүй ахна тийм үү? За тийм учраас буруу ахна. За 3-р охины үйлдэлийг ажиглая. За зөв үү буруу юу хүүхдүүд ээ? За зөв бахна. Яагаад зөв бэ? Явгын үний гарц ногоон гэрлээр гарч байгаа учраас үйлдэл нь зөв байх нэ. Замын хөдөлгөөнд автомашинаар аюул ослоосгүй зорчиход юуг анхаарах хэрэгтэй вэ? Дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай.
Тохирсон суудл, суудлын бүсийг зөв хэрэглэх. Машины арын суудал суух. Машинаас бус суухдаа суудлын даруулах бүс заавал хэрэглэх. Жолоочийн анхаарлыг сарниулахгүй байх. Цонхоор толгоогоо гаргахгүй байх. Зогсоод машин тавих буух үед насанд хүрэгчдийн зааврыг биелүүлэх хэрэгтэй байхан шүү хүүхдүүд ээ. За дээр дурдсан зөвлөмжүүдийг амьдралдаа хэвшил болгон хэрэглээрэй. Бусдад бас анхааруулах хэрэгтэй шүү хүүхдүүд ээ. Үүнээс гадна зам тээврийн ослоос өөр аюул осал байдаг юм бол хүүхдүүд ээ. Та нар хэр мэдэх вэ? Дээрх асуултын хариултыг олохын тулд бүгдээрээ дараах бичлэгийг үзэж сонирхцгаая. Тэр нэг өдөр манай хотод маш их бороо орлоо. Тэгтэл усны түвшин дээшилж үер боллоо. Аврагч Мазала бид хоёр бусдад тусламж үзүүлэхээр өндөрлөг газар зогсож байв. Тэрийг хараач, тэнд нэг нохой хөвж явна. Тийм байна. Ноход одоохон туслая. Бяцхан нохой минь, тэсээрэ. Бид одоохон чамайг аварлаа. Бид бяцхан нохойг үерийн аюулаас аварч чадлаа. Түүнийг сониучхан гэж нэрлэв. Үүнээс хойш бид хоёр үнэн ч найзууд болсон юм. Сониучхан, энэ бол чиний үүр. Үерийн аюул хоромхон зур бий болдгийг бид мэдэж авлаа. Ингээд аврагч Мазалай юу хийх ёстойг хэлж өгөө. Хэрэг үер болвол өндөрлөг газар нэн даруй оч. Үерийн усыг гаталж болохгүй шүү. Заавал хүлээх хэрэгтэй. Үерийн аюулаас урдчлан сэргийлэхийн тулд үерт өртөмтхий газар гэр байшингаа барьж болохгүй шүү. Энд нэг байна. Энд ч бас нэг байна. Сайн байна хүүхдүүд ээ. Манай сониучхан ч бас нёгийг олж. Аймаад ямар ч хоггүй боллоо шүү. Энд хог айдаг хүмүүсийг дээ. Мазалай, тэнд гал гарч байна. Түүнийг газар ахуулсан юм унтахгүй болохгүй шүү. За. Бид арай хийж түүнийг унтаа. Ингээд аврагч Мазалай бидэнд түүний үеэр хэрхэх ёстойг хэлж өгсөн юм. Ой хийрийн бүсэд аялал зугаалгаар явхдаа асаасан гала заавал бүрэн гүйцэд унтрааж байгаарай. Цогтой үнс нурмаа битүү тагтаа савд хийх хэрэгтэй. Мөн тамих шүдэнсний галыг ил задгаа хайж болохгүй ш. Хөдөө орон нутагт хуурай өвс ихтэй. Ой хийрийн бүс малын бэлчээрт явхдаа орч баригчгүй машин техникээр зорчихгүй байгаарай. Бичлэгээ үзээд асуултныхаа хариултыг олж авсан гэдэгт багш нь итгэлтэй байна. За зургийг ажиглаад хамтдаа ярилццгаая. За нэгдүгээр зурганд маань үер ослын аюултай байдлыг харуулсан байна тийм үү хүүхдүүд ээ? За хоёрдугаар зурганд маань зуд зурхны аюултай байдлыг харуулсан байна. А 3 дугаар зурганд маань гал төмрийн аюултай байдлыг харуулсан байна тийм ээ. За 4-р зургандэр маань аян цахилгааны аюулт ослыг харуулж өгсөн байна. За. За тэгвэл хүүхдүүд ээ, аюул гэж яг юу юм болоо? За бүгдээрээ уншицгаая. Гаимшиг зовлон учруулж болох хор хөнөөл болгоомжлбол цохох зүйлс байх нь аюул гэж. Осол гэж юу вэ? Анхаарал болгоомжгүйгээс болж өөрийгөө болон бусдыг хохироосон алдаа ахна. Зам тээврийн осол нь хувь хүний анхаарал болгоомжгүйгээс гүйддэг бол аян цахилгаан, гал төмөр, үер усан, байгалийн хүчин зүйлээс хамаардаг ахнаа. Эдгээр байгалийн хүчин зүйлүүдээс урьдчилан сэргийлэхийн тулд хүүхдүүдээ цаг уурын болон онцгой байдлын алдаанаас
та нарын амьдарч буй газрын газар нутагт үрийн болон байгалийн бусад гамшиг тохиолдож болзошгүй талаар сэрэмжлүүлэх мэдээлэл өгдөгөө. Аюул ослоос өөрийгөө болон найз нөхдөө хэрхэн хамгаалах вэ? Доорх 3 зургийг ажиглан гэр бүлийнхэнтэйгээ ирэх зөвлөн бодож ярилцаарай хүүхдүүдээ. Зургийг ажиглаад аюул ослоос хэрхэн сэргийлэх талаар гэр бүлийнхэнтэйгээ ярилцсан гэдэгт багш нь итгэлтэй байна. Одоо бүгдээрээ Мишель Можух Бонг нарын зөвлөмжтэй танилцъя. Мишель зөвлөж байна. Халуун тогоо, буталсан ус, халаагуур, зуух, пишин, машин, мотоциклийн яндант хүрхээ сэргийлэх. Дүү нараа ширээний бүтээлгээс татаж халуун шингэн түлэгтгээс сэргийлээрээ. Бүх төрлийн цахилгааны залхуураар оролдож болохгүй шүү. Можух зөвлөж байна. Зам хөндлөн гарахдаа гарцаар том хүнтэй хөтлөлцөн гараарай. Тээврийн хэрэгслээр зорчихдоо хамгаалах бүсээ заавал зүүж хөвших хэрэгтэй шүү. Замын хөдөлгөөнд оролцохдоо гар утас чихвчний хөгжим сонсож болохгүй. Машины цонхоор гараа эсвэл толгоогоо гаргаж огт болохгүй. За, бонг зөвлөж байна. Гал унтраах албаны утасны дугаарыг мэддэг болоорой. Шүдэнз болон гал асаах хэрэгслээр тоглож болохгүй шүү. Өнөөдрийн хичээлээр аюул ослоос урьдчилан сэргийлэх талаар мэдэж авлаа. Болцшгүй аюул ослоос урьдчилан сэргийлэхийн тулд гэр бүл, найз нөхдөдөө үргэлжлүүлэн ярилцаарай. За, гэрийн алгарт Бон Мишель Можух нарын зөвлөмжийг чи хинд сануулж хэлмээр байна вэ? Сануулж хэлэх зүйлээ төлөвлөн тэмдэгтээ бичиж тэмдэглээрэй хүүхдүүдээ.